Хүрээнд ярилцаж байгаа, хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаа ажлуудыг дөрвөн хугацаанд хэрэгжүүлэх ийм боломжийг бүрдүүлэх ач холбогдолтой ийм сайхан одоо айлчлал болж байна гэж дүгнэж байгаа. За, өмнө нь бас энэ сая таны дурдсан хэд хэдэн төсөл хөтөлбөр, за зээлийн одоо хүрээнд санхүүжүүлэх, за хэрэгжүүлэх төсөлтэй холбоотой асуудлаар эрхэм элчин сайдтай бид бас уулзалтад санал солилцсон. Я встречался с господином послом, также я обсуждал вопросы, которые вы упомянули, которые можно будет реализовать в рамках вот этого генерального соглашения. Тэгээ ажлыг түргэн шуурхай явуулах үүднээс бас ажлын хэсэг байгуулж, манай ерөнхий менежерээр загчийн ажлын албаны дарга Гантөмөрөөр ахлуулсан ажлын хэсэг бас ажилласан. Тэгээ энэ удаа та бас анх удаа Улаанбаатар хотод айлчилж байгаа ч гэсэн богино хугацаанд манай хоттой танилцах, за одоо хотын бас хэмжээнд хийж хэрэгжүүлэхээр ажиллаж байгаа бидний хамтын ажиллагааны хүрээнд хэрэгжүүлэх энэ төслийн талаар гээд бас уулзалдаж илүү дэлгэрэнгүй ярилцах ийм боломж олдож байгаад би бас талархaltaй. За, манай Улаанбаатар хот бол бас бусад хотуудын нэгэн адил олон одоо хүндрэл бэрхшээлтэй асуудлууд бий. За, шийдвэрлэж одоо тодорхой ажлуудыг хэрэгжүүлж байгаа дэд бүтэц, нам дэд бүтэц одоо тэгэл бусад салбарын ажлууд явж байгаа зүйлүүд байна. Олон улсын хамтын ажиллагааны шугамаар гадаад дотоодын зээл тусламжаар хэрэгжүүлэх шаардлагатай олон төсөл хөтөлбөрүүд байгаа. Тэгээд тэр хүрээнд хэрэгжүүлэх шаардлагатай төсөл хөтөлбөрийн одоо нэг нь яалтчгүй энэ нийтийн зориулттай орон сууцны хуучин ашиглалтын шаардлага хангахгүй лифтийг шинэчлэх, засвар үйлчилгээгээр нь хангах, за иргэд оршин суугчдын аюулгүй байдлыг хангахтай холбоотой энэ төсөл бий. Тэгэхээр зээлийн одоо хөнгөлөлттэй нөхцөлөөр санхүүжүүлэх эхний шатны ажил бол 150 лифтийг солих, шинэчлэх, засвар үйлчилгээнийх нь цехийг байгуулах. Манай Улаанбаатарын одоо өмчит Улаанбаатар лифт гэж компани бий. Орон нутгийн өмчит үйлдвэрийн газар. Тэгээ энэ Улаанбаатар лифт орон нутгийн өмчит үйлдвэрийн газар засвар үйлчилгээ, хэвийн үйл ажиллагааг хангах чиглэлээр ажилладаг учраас бид бас энэ байгууллагаар дамжуулж энэ төслийг хэрэгжүүлэх, засвар үйлчилгээнийх нь цехийг байгуулах ажлыг түргэн шуурхай хийх ийм зорилготой ажиллаж байгаа. Тэгээд солилцож судалгаагаа хийгээд ялангуяа Улаанбаатар хотын одоо зам арчилгаа тордлогоо, за тэгээ одоо цас цэвэрлэгээний гэдгийг юм уу, олон одоо энэ хот нийтийн аж ахуйн чиглэлийн тоног төхөөрөмжүүдээр бол бид илүү сонирхолтой байгаа гэж ойлгож байна. Фактов служит то, что две комиссии, экономическая и бюджетная, согласовали своими решениями данное генеральное соглашение в рамках процедуры по выносу на рассмотрение на Великом Государственном Хурале. А ерөнхийдөө би өнөөдөр хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайд болон шадар сайд хоёртой уулзлаа. Тэгээд энэ хоёр уулзалтаас ерөнхийдөө энэ ерөнхий хэлэлцээр маань 100% биш ч гэсэн ерөнхийдөө ихэнх ерөнхийдөө удахгүй соёрхон батлах байх гэж ярьж байна. Яагаад бол эдийн засгийн байнгын хороо болон төсвийн байнгын хороо, энэ хоёр хороо бол энэ гэрээг бол хэлэлцээрийг бол дэмжсэн байгаа. Тэгээд өнөөдөр цаг зав гаргаж чухал асуудлуудыг хэлэлцэн. За, баярлалаа. Танд ч гэсэн бас одоо талархлаа илэрхийлье. За, энэ бас үндсэн Это туршилтын зүйл байгаа. Манай Улаанбаатар хотын элэгдэг. Символ нашего Символ города Улаанбаатар. Символ города Улаанбаатар. Тийм учраас энийг танд бас батлуулж өгье. Вам вручить это. Хангаж уу. Города. Спасибо. Спасибо. Баярлалаа. За, энэ тэгээ бас манай эх орны Монгол одоо орны түүхийн, байгалийн гэдэг бүх Исторические, природные ценности Монголии. Здесь страна вечного неба. Спасибо. Я тоже хотел бы вам вручить. Миний зүгээс бас танд нэг тусгалын зүйл гаргамаар байна. Это город Минск, это ратуша города Минска. Минск хотын дурсгал газар байна. Это картина выполнена на бересте. Энэ хус модон дээр үйлдсэн зураг байгаа. Тийм гайхалтай сайн. Очень красиво, спасибо. Еще раз спасибо. Танд дахин За баярлалаа. встречу. Спасибо.